Маш их тогтлон, марганчин зүвхэн тархинда. Баян монголын жаз, баян баян гэхэд ингэтлээ баялаг яруу дуурна гэж үү? Хуучин башин, хослон хоршин гэхэд ингэтлээ донслон дарган гэж үү? Баян монгол хүчрэхгээ, хөгжмөлгөө, тунгалаг чуулбараа сэтгэлгээ соёлоо гайхуулсан. Баялгаа сан хуваалцсан, соёрхон урьж байна. Баян монгол чуулгын таньжлын ан баярын концерт 11-р сарын 30-ны 16-нд Corporate Convention Center-ийн концертын эхтэн.